За тэгэхээр тиймээ сайн хийж байгаа ажлууд бол байна одоо PR гэдэр дээр бол ярих юм алах сайн байна. Энэ тайланг харахад бол ерөөсөө бид нар чинь хөгжлийн манлайд л хүрчихсэн юм шиг л байна шүү дээ. Шилхэд ингэж байгаа нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого 82% биелсэн гэж. Яг юу хийсэн дээр? 82% биелттэй хөгжлийн бодлого утаач хэвээрээ байна. Түчрэл нийт тэтгэлийн тээвэр за нийслэлчүүдийн эрүүл мэнд гээд ноцтой асуудлууд гараад бараг бухимдал чинь 82% байна шүү дээ. За хоёр дахь нь эргэн төвтэй хөгжлийг дэмжсэн бодлого хэрэгжил 92% гэж байна. Та нар ямар ч тоо тавьж болно. Гэхдээ PR-аар ямар ч тоо гой болгож болно л доо. А гэхдээ хөндлөнгийн байгууллагууд чинь Монгол улсыг үнэлж гаргаж ирээд байна шүү дээ. Би дүнгийн сая тэр нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтын гар гаргасан үнэлгийг харлаа. Аз жаргалын тайланг 16 байраар Монгол улс ухарсан гэж. 16 байраар ухарсан. Авлигын индексээр сүүлийн 7 жил 50 байраар ухарсан. Арчлын индексээр уучлаарай арчлын индекс 20 байр. Авлигын индексээр сүүлийн 7 жил 50 байр. Эн чинь бол баталж байгаа байхгүй юу монголчуудыг? Эн их бухимдлын, эн их одоо өвчлөл, стресс, эн бүхний чим эн засгийн газрын чил үйл ажиллагаанд байна шүү дээ. Дээрэс нь экспортыг одоо солонгоруулнаа гэсэн одоо ганц уул уурхаагаас өөр гэлтааж байгаа ямар салбар байна. Хувийн хвшлээ бүр шахсагсаа одоо хувийн хвшил нэг 40% орчим хувь ингээд. Тэгэл төрийн одоо эн үйлчилгээ, төрийн бизнес нь л тэлээд идэг, тэлээд идэг. За гадаадын хөрөнгө оруулалт бол эрс буурсан. За сүүлийн үед бол энэ гамшигын асуудал бол маш аюултай. Одоо энэ хөдөө орон нутгад чи ерөөсө сүрүүлж шít. Тэгээ нөгөө та нарын мөрийн хөтөлбөрт заасан тэр юу хаана байна? Малчтын даатгалыг одоо хэрэгжүүлнэ гэсэн хаана байна? Өнөөдөр малчтын даатгалын системийг нэвтрүүлсэн бол өнөөдөр малчд ингэж модоо барихгүй л байсан. За бороо орно дандаа үер болно. Одоо газар хөдлөл юу болох юм байгаа юм бүү мэд. Ерөөсө байнгын нэг стресстэй ийм газар. За нөгөө 10 сая ширхэг арьс ширнэрний 10 сая ширхэг арьс шир боловсруулна гэсэн энэ хідэн хувийн бэлдтэй байна вэ? За газрын цэсны үйлдвэр чи 21 онд ашиглалтанд орно гэсэн яагаад одоо болтол орохгүй байна вэ? За өшөө яг тодорхой юм асууж шүү. Хүмүүс нь бичиж аваад хариулаарай. Ядуурлыг яг хідэн хуваар бууруулсан юм бэ? Ядуурлыг бууруулахад яг юу хийгээд яг юу нь үр дүнд хүрсэн юм бэ? Өрхийн орлогыг яаж нэмэгдүүлсэн юм бэ? Ажлын байр яг хідэн хуваар нэмэгдсэн бэ? Энэ бүх зүйлийг асуумаар байна. За зээлийн хүүг 1% оруулна гэсэн энийг хизээ оруулах юм бэ? Одоо бүр эрхийн чинь хугацаа дууслаа шүү дээ. Тэг чинь одоо бараг 24% малчтай аж ахуйн нэгжийн 16% болцсон байж байна. Тэгэхээр энэ дандаа ирээдүйн цаг дээр амьдруулдаг болчмоор биш үү? Одоо энэ зээлийн хүү мөгжөө хизээ буурах юм. За энэ төлгөөг чи харлаа. 23 оны төлгөөний 35% нь үйл ажиллагааны зохион байгуулалтгүйгээс хэрэгжээгүй гэж байгаа. Тэгэхээр өөрөлд 3 тутмын 1 нь ажиллаа хийж чадахгүй байна гэсэн үг. Энэ дээр одоо ямар нэг хүнд хариуцлага тооцсон зүйл байна уу? Тэгэхээр өөрөлдөл эн чинь бичсэн мэт ч зохион байгуулалтгүйгээс энэ ажлууд чи хэрэгжээгүй гэдэг. За тэгээд төгсгөлд нэг тоо асуу энэ хэн хариулах юм бол доо гэн шадар сайд хариустаа мэн хэн Хүрэл Батар сайд хариулах юм болоо. Энэ чуулганы ихэнд үндэсний аюулгүй байдлын шалгуур үзүүлэлт 20 За Хүрэл Батар сайд, Чимдэн Хүрэл Батар шадар сайд өгөөд эдийн засгийн хөгжлийн сайд хариулъя. За эхлээд тэр доктортой хөгжлийн зорилтуудтай холбоотой юубэс гаргасан олон үзүүлэлтүүдээр Монгол улс их олон байр ухарсан гэж байгаа. Энэ 2023 оны 9 сард Монгол улсын ерөнхийлөгчдөө Нүбийн тэр уралдаанд очиж оролцож өөрөө бас илтгэлүүд тавьсан. Монгол улсыг энэ доктортой хөгжлийн зорилтыг ер нь яаж хангаж байгаа талаар ярьсан. За тэр Нүбийн уралдаан дээр ч гэсэн улс орнууд бүгдээрээ л илтгэлээ тавьсан. Тэгээ бүгдээрээ л бүх үзүүлэлтүүд дээр хоош ухарсан байл. Дэлхийн бүх орон. 20 мянга
2030 онд ихэд тогтвортой хөгжлийн нэг 17 үзүүлэлтээр одоо хүрнэ гэсэн үзүүлэлт яагаад ч биелж чадахгүй болсон тухай тэр хурлаар бүгдээрээ л ярьж инлээ. Тэгээд гол нь ковидын үед улс орны хоорондоо идэгэ харилцаанд баг орсон. Ковидын үеийн тэр одоо чи Монголч чинь хоёр хэр хил хаалттай. Бид нараа хаашаач орохгүй дэлгэр оршоож орох гэсэн хөний гатрууд бүгд хаалттай. Эдийн засгийн онцлогууд явсан эргээд бүх зүйлдээ бол нөлөөлсөн л дээ. Яг энэ нүби орнууд ярьж байгаа бүх орнууд яг адилхан зүйл ярьж байна. Тэгээд нүн ковидын үед дайны үед урагшаа ингэ тасраа явчихсан бол их л зөвхөн байхгүй лээ те бай тийм ус байгаа бол одоо бас мэдээд авчмаар байна. Ийм хүндрэлүүд байгаа. Тэгээд энэ бүгдийг бид нэр нийллээд бас яриа шийдээд явах нь зөв болов гэж бодож байгаа. Тэгээд зүгээр ковидыг бол хүү амын нас одоо баралт за гарч ирсэн эдийн засгийн хохирол эднэрийг одоо бусд орнуудтай харьцуулахад бас нэг Монгол улс дундж тавцаа даваа туулч уу гэж би бодож байгаа гэдгийг бас хэлээ хэдүүлээ сонголт өгч байгаа. Гэхдээ бүгдийг одоо харлуулж яриад яах вэ? За малын зудтай холбоотой малын даатгалын систем гээд 2002 оноос хойш малын индексчүүлсэн даатгалыг төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Өөрөөр хэлбэл зуд болонгууд л одоо малаа сайн малсан байна уу, муу малсан байна уу үл хамааран даатгал авахгүй. Тэр хүн бас хөдөлмөр хийгээд хичээгээд малаа хоригдуулахгүйгээр аваа гарсан ч гэсэн даатгалын мөнгө авдаг. Ийм малын индексчүүлсэн даатгалын тогтолцоо бол Монгол улсад хэрэгжээд явж байгаа. Тэгээ хамрагдaltaа одоо энэ малчид маань өөртөө бас ер нь тааруун цаас гаргаж энэ эрсдлээ бүрэн хамгаалах тал дээр хэдвэлээ тал талдаа л ажилмаар санагдаж байгаа. Зүгээр одоо энэ жилийн хувьдгээд үзэхэд мэдэхгүй болов 4 5 тэрбум төгрөгийн одоо нөхөн олборууд болгохоор тооцоо гаргачихсан. Явж ийн лээ. Тэгэхээр энэ даатгалын систем нь бол ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл зуд турхан боллоо гэхэд зүгээр бүгдийг одоо байгаль орчны одоо өөрчлөлттэй холбоотой зүйлсийн асуудал наачих биш. Хувь хүний өөрийнх нь санаачлалыг одоо тооцч явдаг энэ даатгалын энэ индексчүүлсэн систем мийг одоо оруулаа явах нь зөв баха. Энийгөө л хэдүүлээ сайжруулад явах нь зөв байх гэсэн ийм одоо бодол байна. Тэр бол хэрэгжээд одоо 22 дахь жилдээ Монгол улсад хэрэгжиж явж байгаа гэдэг лээ. За дараагийн асуудал ядуурлын түвшин байна. Энийг үндэсний статистикийн хороо гаргадаг. 2020 онд 27.8% гэсэн бол сая 22 оны одоо тоогоор 27.1% гэсэн байна. Дараагийнх нь инфляцийн түвшин байгаа. Инфляцийн түвшин бол яг энэ мөрийн хөтөлбөрийг хийж бид нар бүгдээрээ сонголт оролцож байгаа хэвэл инфляцийг бол Монгол улс нэг орнтой тоонд оруулчихсан. Зээлийн хүүг бас нэг орнтой тоонд доошо болгочихсон байсан. Бодлогын хүүг нь уучлаарай. Тэгэд 1% гэдэг амлалт байсан байсан. Тэгээ харамсалтай нь ковид үед инфляци 16.7% төрсэн. Одоо эргээ Монголын бодлогын хүү нь 12% болж сарын 1% бол очижлээ. Тэгээ цаашдаа За болгон төвөө сайд арай. За 2023 оны шинээр ажлын байр бий болсон том мэдээлэл арай гарч амжааг байна. 2022 он өмнөх онтой харьцуулах юм бол ажлын байр ажлагчдын тоо шинээр 55,000-аар нэмэгдсэн гэсэн ийм тоон үзүүлэлт байна. За хамгийн чухал нь бид нар сая цар тахал ковидын дараагаар төсөв эдийн засгийн боломжоор бид нар төрийн аль байгчдын цалинд итгүүрийн хэмжээг бол нэмсэн 2022 онд 21 он цар тахлаас үүдэд цалингчдэр тэтгэврийг нэмж төрийн аль байгчдын цалин судлагч тэтгэврийг нэмж чаддаг байсан. 22 он 23 24 онуудад бид нар нэмэгдүүлсэн. 2019 онтой харьцуулах юм бол шилэлт тэтгэврийн хэмжээ бол одоо ингээд 4 сарын нэмэгдлийн дараагаар 2.1 дахин өсөхөр одоо өсөж байна. За дундаж тэтгэвэр ерөнхийдөө 780 орчим мянган төгрөг дундаж тэтгэвэр шүү. За тэтгэврийн доод хэмжээ 650 мянган төгрөг болж нэмэгдэнэ. Одоо бол 550 мянган төгрөг байгаа л 650 мянган төгрөг болж нэмэгдэнэ. За мөн төрийн аль За болон төсөөд гүцэг харуулж нэмэлт юм байна. За төрийн аль байгчдын салин дунджаар 40% үндсэн салин 40% нэмэгдсэн 2023 оны 7 дугаар сарын 1-ний нэмэгдсэн.
За 21 он 22 онд төрийн албаачдын цалин халинг цар тахал ковидос үүдэд нэмэгдүүлж чаддаг байсан учраас 23 онд бас нэлээдгүй нэмэх юм арга жаг авсан. За үндсэн цалин нэмэгдсэн учраас үнийгээ дагаад бусад нэмэгдлүүд бас нэмэгдэж орж ирж байгаа. Олон жил ажилласны нэмэгдлүүд болон бусад нэмэгдлүүд бол нэмэгдэж ирж байгаа. 2023 оны 6 дугаар сар 7 сарын нэмэгдлийн өмнө төрийн албаачдын дундад цалин сая 400 мянган төгрөг байсан бол 2 сая төгрөг болж нэмэгдсэн. Одоо ингээд 4 сарын 1-ээс 10-20% нэмэгдсэнээр төрийн албаачдын дундад цалин 2 сая 400 мянган төгрөг болж нэмэгдэж байгаа. Сая төгрөгөөр нэмэгдэж байгаа гэсэн үг. Одоо 9 сарын хугацаанд дотор. За, уул уурхайн төлөвлөрийн сайн сайд Жамлын Ганбаатар газрын төсний үйлдвэр ажилтанд орох гэж яасан бэ? За, одоогийн өгшин асуултанд хариулъя. Энэ газрын төсний үйлдвэрийн асуудал уул уурхайн яамны бодлого бол бүрэн гараад Эрдэс Монгол компанид шилжсэн байгаа. Тэгээд газрын төсний үйлдвэрийн асуудал энэ цар тахалтай холбоотойгоор 2 жил хагас бараг 3 жилийн хугацаанд тоошоо одоо сунсан. Тэгээд энэ асуудлыг нөхөх гээд одоо газрын төсний үйлдвэр бол нэлээд ажиллаж байгаа. Сая бол засгийн газрын тэргүүн би өөрөө бас одоо манай сай тайд нар газар дээр нь очиж танилцсан. Тэгээд энэ бол 27 оны дунд гэхэд ашиглалтанд оруулна гэж одоо Эрдэнэтийн энергийн талын компаниуд нь бас хэлж байгаа. Товч хариулах юм байна. За одоо багагийн Батмөргшин